Сайн байцгаана уу? Налуучуудаа хайр түгээ мэндчилгээ үргэлт маань үргэлжилж байна. Бид ээлжит гэнтийн бэлгээ энэ цаг мөчид мөнгөн хонхны баяраар тэмдэглэж байгаа 12-ийн 1 ангийн хамт олонны баяр мөчийг хуваалцахаар хүрэлцэн ирээд байна. А үсэг анхлан заасан багш Болормаа, анги удирдсан багш Батбаатар нартаа баярлалаа талархлаа хэмээн шавь нарын зүгээс илгээсэн гэнтийн бэлгийг уламжилж эрхэм сурагчдын энэ амьдралынх нь дурсамжийг хамтдаа хуваалцацгаая. Мэндчилгээний үргэлт маань үргэлжилж байна. Бид ээлжид шинэхэн дугаараа яг одоо Эрдмийн оргил сургуулийн 12-ийн 1 ангийн дурсамж дүүрэн хонхны баярыг хуваалцаж эхэлж байна. Бидний энэ удаагийн шинэхэн зочноор эрхэм багш нар маань саатан борилсон байна. А үсэг анхлан заасан Болормоо багшдаа баярлалаа. Анги удирдсан багш Батбаатар танд баярын халуун мэндийг өргөн түгшүүлье. Манай эдийн алга ташилтаас л өнөөдрийн сэтгэл хөдлөл хүүхдүүдийн маань бас эрч хүчтэй байгаа нэг харагдаж байна. Тэгэхээр энэ цаг мөчид манай мэндчилгээ үргэлтээр дамжуулж би танд маш гоё талархлыг авчирсан байна. Хоёр багш хамтдаа байгаа маш гоё торгон мөч та бүхний эхлүүлсэн амьдрал хэмээх аяллын анхны сайхан дурсамжийг мөнхөлж өгсөн ачид багш нартаа баярлалаа хэмээн ардын сургуулийн алтан босго алхсан алдраа жаахан шавь нар сурагчийн ширээнээс оюутны амьдралд хөл тавих гэж байна. Нийт сайхан хүүхдүүддээ дүү нартаа бас халуун баяр хүргэж амжилт хүсмээр байна. Багш хүнийг бахархаж хүндэлдэг тэр дундаа байшин барилгаар ирвэл бага ангийн багш та 12-ийн 1 ангийн суурийг тавьж өгсөн байна. Батбаатар багш та амьдралд хөтлөж энэ үүдээс харж байгаа олон олон охид хөвгүүдийн хүсэл мөрөөдлийн галыг бадрааж өгсөн байна. Хэлэхийг хүссэн үгс дэндүү их байгаа. Эхнээсээ зарим нь нулимс дуслуулаад байж байгаа учраас намайг өнөөдөр та бүхэнд илгээсэн байгаа. Тэгэхээр талархал дүүрэн шингэсэн маш гоё гэнтийн бэлгийг өргөн барья. Бас багш нарынхаа сэтгэгдлээс хуваалцмаар байна. Би боловсролын салбарт 1993 оноос хойш ажиллаж байгаа. За тэгээ одоо энэ өнөөдрийн энэ баяр сайхан өдөр би бүр сэтгэл хөдлөөд аягүй сайхан хэлэх үгээ олдохгүй байна. Тэгээ сая энэ саяны энэ Эрдмийн оргил цогцолбор сургуулийнхаа энэ сая шавь нараараа бах их бахархаж суулаа. Тэргүүний сурагчид маш олон төрлөө. Би бүр бахархаад бахархаад ханахгүй байна энэ өдөр. За тэгээд хүүхдүүд маань өнөөдөр энэ бага ангийн А үсгээс эхэлж байсан бол өнөөдөр амьдралынхаа зам руу явж байна. Тэгээд юу санасан есөн хүсэл нь сэтгэлэн бүтээд өөрийнхөө хүссэн сургуульд орж хүссэн мэргэжлээ сонгоод тэгээд амьдралын энэ их далайд явж байгаа миний шавь нар тэгээд бүгд сайн сайхан явахыг хүсье та, хамгийн гол нь зөв яваараа, зөв хүн яваараа гэж захъя. За баярлалаа. Хайртай шавь нартаа хонхны баярын халуун баярыг дахин хүргэе. Та нар минь багш нарынхаа бахархал нь болж, ээж аавынхаа итгэл нь болж, аз жаргалтай амжилт бүтээлээр дүүрэн байх болтугай гэж хүсье. За баярлалаа. Тэгээд айл гэрт аав ээж гэж байдаг бол харин 12-ийн 1 ангийн хувьд ачид хос баган болсон хоёр сайхан багш нь байдаг. А үсэг анхлан тавьж өгсөн ачид багшдаа баярлалаа. Амьдрал хэмээх их далайд биднийг хөтлөж чиглүүлсэн багш тандаа талархлаа. Алдраа жаахан насны дурсамжууд ахиад хэзээ ч олдохгүй хүүхэд насны минь дурсамж мөхөнд та бүхэнтэй маань салшгүй холбоотой юм шүү. Ерөөн малчны хотноос ертөнцийн дэвжээнд хөтөлсөн ерхэг найгасан талаас есөн гаригт хүргэсэн багш та хүүхэд шүүгсэн эх өргөөний эзэн багш та ирээдүйн замын эх юм а гэсэн энхрийн шавь нарын нь халуун сэтгэлтэй энэ гоё дурсгалын бэлгийг та бүхэндээ өргөн барьж баярын мэндийг дахин хүргэе.